За энд нэг өмнө текст дээр хийжсэн нэг жишээ. За энэ өргөн багсахаар юм маань миний маань ингээ босоод байгаа тийм. Тэгэхээр энэ дээр өөрчлөлтөд янзлаад авчи. За саяны viewport гэдэг маань энэ байна л да. За энийг нэмээд өгчих юм бол бидний веб маань гаргасан дээрээс үзэх юм бол яг нөгөө медиагийнхаа өргөнийг аваад авчихсан. За түрүү ярьсан тийм. Одоо энэ хамгийн гадналтынхаа div tag-ыг тогтмолоор зааж өгөх хэрэгтэй өргөнийг. За энэ дотор байгаа бүх тагуудаа өргөнийг зааж өгөх шаардлагатай хэмжээнд хуваар заагаад өгчих юм бол илүү амар гэдэг юм аа. Тэр маань энэ гадналтын tag хийж байгаа. Fix дээр заагаад өгсөн. Энэ тохиолдолд бид нар яасан байгаа тийм. Контейнер маань бол анхандаа 1000 пикселийн өргөнтэй тийм. Тэгээд 600-аас 1000 байх юм бол контейнер маань 800 өргөнтэй болчихно. За 600-аас дотгошоо орох юм бол 100% өргөнтэй болно. Тэгэхээр энэ дотор байгаа бүх тагууд маань бас автоматар өргөнөд авчна гэсэн. За үндсэн фонтныхаа хэмжээг 16 пикселээр заагаад өгчээ. За тэгээ менюн дотор байгаа бичгнүүдээ нэг 1.2-ийн бичээ. За энэ арай том болж байгаа юм тийм. Тэгэхээр энэ маань хэдэн пиксел вэ? За эндээс inspect гэдээ харчих. За тэгэхээр энэ компьютер гэдэг дээр яг эцсийн байдлаар тооцоологдсон утгууд харагдаж байгаа. Фонтын хэмжээ 19.2 гэж байна тийм. Тэгэхээр 16-г 1.2 гэж үзэхээр зөв 19.2 гарах нь. За саяны жишээн дээр байсан, текстэн дээр байсан жишээг дуурайлаад тэгье. За ийм бүтц үүсгэж яг энэтэй адилхан. Энчэнэ ингээд сурчлагын хэсэгтээ доороо архив мэдээлэл харагдана. Энчэнэ янз бүрийн үйлдэлүүд. За энэ доороо болохоор холбоотой мэдээллүүд. За энд нь яг үндсэн мэдээлэл харагдаад дээрээ юм хөндлөн зэстэй. За deft call гэж юу? За зүгээр deft гэж. За зүүнтлийн багнаа deft гэж нэрлэжээ. За тэгээ нэг div tag дотор оруулна гэж бодчих. За энэ дотор маань бас 2 блок байгаа тийм. Div За эдинуудын яг энэ нэртэй адилханаар өгчээ. Жишээн дээр байгаа та. За миний гоо нав гэж нэрлэж байна.
За баруун талд ямар хоёр таг байгаа тийм. Action байлаа. За энэ синхронны код хэд бол навигашны синхрон хараад кодыг хэлж чадах уу? Ямар ч синхрон юм бэ? Тэгтээ цаавар юм байна. За дөөрөөгээд бичих гээд үзье. За цаавар юм чинь улаан за 6 гэж ногооноос хэзэр болсон бол нисгчтэй мэдэн. Тэгээд зинхэр ногооны нэр экспертэй юу? За одоо харин нэлээд хүн гацсан уу? За менюний юм байна. За тэгвэл энэ сурталчилгааны хэсгийг ногооноор өгье. За өндрийн тогтомжоор заачих. За бас цаавар ногоо юм байна. Ингэчүүд ойролцоох юм байна. За тэгээд left маань өргөний дохоо. Контент дискэн 4.1, 4.2 юм шиг шүү дээ. Хоёр талын 4.1, 4.1 шиг хандж байна. За тэгээд тэгвэл ингэж Left-ийн өргөнийг 25%. За right-ийн өргөнийг бас адилхан 25% өгч. За ингээд left right хоёр маань хоёулаа 25% өргөнтэй болчихлоо. За тэгээ main хэсгээ хэд өргөн тоолох вэ? 50% тийм. За тэгээ main-ийн өндрийн тохиолдолд заач та. 600 пиксел явуучих. За main хэсгийн Синги. Энэ дотор контент гэдэг нэг таг нэгчээ. Okay. Андрийн 100 пиксел хөө. Шартуу ногооч ямар кодтой гэдэг.
жоохон удаан гарсан байна. Алин нэгсэж алин багсах уу? За жоохон баруун зүүн байгаа юм байна тийм. Тэгэхээр энэ F-ийг багасгаас хийгч хөө. Тэгээд цэнхрийн бас жоохон багасгасан дээр үү. Хач нэг онгорчлаа тийм. Нэг нөл болгоч. Цэнхэр нэгтэй дээ нүү. Ногоон хостаад байна тийм. За одоо ойлцолц тийм. За одоо архив. Архивч өнгөж байгаа шаардсан байгаа юм байна. Тэгэхээр шар өнгөч юу нэлээд шаруулдаг лээ. Ногоон улаан юу лээ. Улаан цэгэрлөө. Ногоон цэгэрлөө. Тэгэхээр нэлээд цайвар юм байна гэдэг чинь энийг нь ойлгож байна. Энэ ихсэн дээр юм тийм. Мөн хичээл. За одоо action уу. За контентын өндрийг 600 гаргая. За main контент ч одоо юм усан цэгэрч ямар юм байлаа. За төгсөн байна. Гэтэ жоохон цайвар юм тийм. За ингэж юм код бичдэг та нарыг зөвхөн нэг яаж кодчтой юм гэсэн арга барил жоохон төсөх гээд байгаа шүү дээ. Тэгээд өөрөөсөө код бичхдээ иймэрхүү байдлаар бичвэл юм зүгээр хаа. За энэ одоо хүн гаргая. Манай нэг хоёр таг хачиж байна. Энд орж шүү дээ.
За энэ шиг юм байна. Юу вэ? Энэ news. Энэ нэф юм уу? гэдэг чинь энэ бүр бараан тэгэхээр 6 гэсэн үг. За одоо зэрэгцүүлэн тэн гурайгаа. Зэрэгцүүлэхийн тулд яах вэ? Floating left болох уу? За энэний float left энэ. За mainийнх нь float бас left. За энэ дөрөв ингээ энэ гурав нийтдээ 100% болж байгаа тийм. За одоо юугаар өөр юм? Дондороо зайтай юм тийм. За зай гаргая. За энэ гадналтаа merging-ийн тавар өгч. За mainийнхаа merging бас тавар өгч. Тэгэхээр хоорондоо 10 пикселийн зайтай болох хэрэгтэй тийм. Гаднах цаанууд нийлээд. За тэгэхээр одоо энд юу болох вэ? За энэний өргөн 25%, энийх 50%, энийх 25% тийм. Тийм. Тэгэхээр гадналт нь ингээ 5-5-ын зай авчаар чинь юу гэсэн үг вэ? 6.35 30 пикселээр илүү гарч шүү дээ. 100%-аас. Тэгэхээр энэ сүүлийн энэ хоёр маань доош орж байгаа л да. Тэгэхээр хувийг нь багасгангууд манай энэ гадналын өргөн багасгаар чинь бас сонирхож байна тийм. За би чигээр navigation дээр бас ингэж өгөх юм байна. 5 пиксел. За энийг түрүү нөгөө sheet харгыг болно слайдн дээр хэлсэн тийм. Анхаарсан бол яа гэлээ. За энэ дээр гарсан байх хэвээр. За тэгэхээр ингээд энэ box sizing гэдэг нь border box болгох юм бол бидний яг эзлэх хэмжээ маань энэ өргөнөөр тодорхойлогдно гэсэн үг. Тэгэхээр энэ бичиглэлийг хамгийн ихэнд бичээд өгчээ. Odd гэдэг нь маань юу гэсэн үг вэ? Тийм бүх төрлийн таагуудад хамаарна гэсэн үг тийм. За инхээр өнөхөр өөрчлөгдөх нь харъя. За энэ шилханыг бол одоохондоо олохгүй юм байна. Дараад нь олохоор танд тус хийж өгөөс. За тэгэхээр арай ондогоор шийдээ та. За энэ merging аваач. За тэгээд дотортлынхаа блокууд дээр merging гэдэг авчихсан. За тэгээд navigation-ийнхаа top left-ийнх нь top bottom-ын таам гэсэн хэлж байна. За За одоо энэ цаанаага цагааныг ингээ бүхэлдээ ингээ цагаан болгохын тулд яах вэ? Одоо контейнераа яг ингээ дүүрэн болгохын тулд эдгээр чинь бүгдээрээ контейнер дотор байгаа тийм. Контейнер чинь цагаан өнгөтэй. Тэгэхээр яг энэ цаатал нь бол цагаан харагдахгүй байгаа шүү дээ тийм. Контейнер маань дотор харагдаад тийм.
Тэгээ гүйс толготой яадаг лээ. Өндрийг нөгнө. Автоматар өндрийг авдаг болохын тулд яг. Тийм. Аха. За ингээд байгаа тийм. Контейнер дотор маань ингээд энд бол deft tag байгаа тийм. Deft ID tag, энэ голд нь бол main гэсэн ID tag байгаа. Баруун талд нь right гэсэн ID tag байгаа. Энэ гурав чинь гуруула float нь deft болсон болохоор цаатлын tag агуулгач tag маань энэ гурвынхаа өндрийг хэрэгсэх болгож байгаа тийм. Тэгэхээр энийг хэрэгсдэг болохын тулд яадаг гэлээ. Өмнө нь ярьсан шүү дээ нөө overflow-ийн хайдан болгочтой тийм. За контейнердээ би өндрөгцсөн юм байна. Энийг нь аваач. За ингэчээр дотроо байгаа бүх юмыг гэмнийхаа хамгийн өндрөх хэмжээгээр авна гэсэн. За инхээр контейнер маань ингээд гүйс хэмжээтэй болчлоо. За жижигрүүлээ. За би нөө доторх таагуудынхаа өргөнийг ховоор өгсөн болохоор яаж вэ? Шууд автоматар өндөр авчиж байна. Нөө юугаа өргөнө авчиж шүү дээ. Left маань 25%-аар жижигэрчлээ. Right маань бас 25%-аар жижигэрч байна. За ингээд дахиад бүр жижигэрлээ. За бүрийн жижигхэн тохиолдолд бүгдээрээ доошоо зэрэгцэх хэрэгтэй тийм. За тийм болвээ. За тэгэхээр дэлгэцээ авахын тулд энэ media гэсэн таагуудаар аваад байгаа тийм дэлгэцээ хөргөнийг. За энд нь бас screen гээ бичээд өгч болно. Screen кем бол яг дэлгэц гэсэн үг. За дэлгэцээс өөр ямар тохиолдол ажиллах юм? Вебийг дэлгэцээс өөр юугаар үзэж болох вэ? Дэлгэцээс өөр юунд дээр харж болох вэ? HTML-ийг дэлгэцнээс өөр юм дээр HTML-ийг дүрсгэх юм байгаа юу? Юу байгаа? iFrame ч өөрөө тэгэл компьютерийн дэлгэцнээр харна шүү дээ. Тэр чинь бас дэлгэц гэсэн үг шүү дээ. За скринээс өөр тохиолдол нь болохоор принтер байгаа. Хэвлэх үед ямар хэвжүүлэлттэй байх юм бэ гэдгийг зааж өгч болно. Тэгэх юм бол принт гэж бичиж шүү дээ. Тэгэхээр хэвлэхээр чинь өнгө заавал байгаад халбгүй шүү дээ. Бүгд хар цагаанаар тод харагдаж явах хэрэгтэй. Тэгэхээр хэвлэх үед бас ямар дизайн харагдах гэдгийг CSS-ээр бичиж өгч болтой. За менюг дээр нөгөө нэг nav болгож өгсөн. Тэгэхээр за хамгийн ихтэй 600 өргөнтэй байх юм бол D-нүүд маань float байх болчихно. Тэгэхээр доошоо жигсэх хэрэгтэй. За мөн left right контент гурван маань яг бас float left байх болно тийм. За тэгээд өргөн нь яах вэ? Өргөн нь 100 байх хэрэгтэй юу? За энд юу болов? Main гэж хэлсэн шүү дээ, контент биш. За. За одоо томрууллаа. Ийм байдлаар харагдаж байна. Жижигрүүллээ. Доошоо очихсоо харагдаж байна тийм. За одоо эндээс хэрэггүйнүүдээ нууя. Тэгэхээр айл таг маань хэрэггүй лээ.
За Dixon дээр байсантай адилхан Not Mobile гэсэн класс авлаа. Тэгэхээр mobile үед 600-аас бага үнэтэй байна гэж үзээд за энэ класс авлаа. Энэ классаар хэрвээ хэвжүүлэгдсэн байх юм бол stay non гэдэг маань нуун гэсэн үг тийм харагдуулахгүй гэсэн үг. За тэгээд AIDS дээр саяны классыг зарлаад өгчээ. За энэ ногоо маань алгалах хэрэгтэй юу лээ? Тийм тод ногоож алгалах хэрэгтэй тийм. За ингээ байх болчлаа. За томруулыг өсөж байгаа шиг хэрэгтэй юу? Гарч иж тийм. За одоо өөр сайлалыг нөх хэрэгтэй тийм. За архивыг бас нөх юм байна. Reddit-ийг нөх юм байна. Тэгэхээр энэ хоёр дээрээ бас Not Mobile гэсэн классыг тавиад өчгөө тийм. Тэгэхээр stay non болох хэрэгтэй. За ингээд манай вебсайт бүр цомхон болчихлоо тийм. Дээрээ менютэй. За энд нэг жижиг хэсэгтэй архив мэдээлэлүүд тавигдана. Юу лээ? Action харагдах хэрэгтэй ш нэрээ. За ийм хэвчтэй болж байна. За тэгээд компьютерээс харах юм бол бүгд харагдана. Гараснаас харуул хэрэггүй эсгүүдээ нуучна. За тэгээд мөн анхаарах зүйл юу гэхээр компьютераас үзэж байгаа background font дээр аягүй том зурагтай байж болно тийм. За тэгээд ингээд гар утснаас үзэх үед ингээд бүр жижигэрчж байгаа. Тэгэхээр background зураг шиг баг харагдах болчих шүү дээ. Энэ тохиолдолд та нар яг гар утсан дээрээс үзэж байвал background зураг байхгүй болгоч болно. Non хийгээд. Одоо энэ дэр нь ч үгдийн хэрвээ body чинь background зурагтай байх юм бол гар утснаас орох үед бодигийнхоо ground image-ийн non гэх юм бол тэр том зургийг чинь гаргасан дээр заавал ачаалаад авах шаардлагагүй болчихж байгаа. За тэгээд янз бүрийн тэр дэвсгэр зургуудаа том зургуудаа бас бүгдийг насчих юм бол та нарын веб чинь мобайлаас үзэхэд илүү бага хэмжээтэй хурдан татагдана гэсэн үг тийм. Тэгэхээр зургийн хэмжээнд дээр бас анхаарах хэрэгтэй. За нэг зураг оруулж үзье хэлээ.
За. За ингээд дэвсгэр зурагтай болчлаа. За би түрүүн мобайл болох үед дэвсгэр зургийн байхгүй болно гэсэн учраас алга болчлаа тийм. Цаад нь бол зөв саалаа гаргаж. За одоо энэ контент дисктэй нэг зураг оруулъя. За нэг зураг оруулъя. Энийг өргөнийн хэд болох вэ? За 400 юм байна. 2 талаас нь 10 гэх чинь 20 гэсээр 470. За ер нь 400 өргөн төгчдөө. За ингэж харагдаж байна гэж үү. За тэгвэл энийг одоо жижигрүүлэхээр яах вэ? Ингээд талж харагдаад байна шүү дээ. Тэгээд доор нь мобайлаас орохоор ингээд талж харагдаад иж болохгүй тийм. Манай мэдээлэл маань яг бүрэн гүйс тарагддаг байх хэвээр. Тэгэхээр энэ тохиолдолд яа гэвэл за доор нь дахиад нэг зураг оруулъя. За текстэн донд зураг оруулъя. За тэгээ зургийнхаа хоёр талд мөр хөндлөлт хийчихээ тийм. За контентийнхаа дотор талд нэг пэд өгчээ. Жоо эвтэг харагдуулахын тулд
За ингээд компьютероос орж байхад ингээд ихтэй харагдчихлаа. Хоёр зурагтай. За тэгсэн чинь гар уснаас орсон чинь ингээд ийм харагдчихсан. Тэгвэл энийг одоо яаж засах вэ? Энэ буруу харагдаад байгаа энэ зураг шүү дээ. Том зураг нь. Тэгэхээр энэ зургийг яг гүйц дарагдаг болох уу? Зон хоо гэдэг. Тэгэхээр ингээд томруулчих чинь бүр эндээ тултаа томорч юм шүү. Тэгэхээр энэ татвар чинь ингээд том жижиг аягүй олон зургнууд байгаа шүү дээ. Тэгэхээр бүгд адилхан 80 өгч чинь жижиг нь томорч чинь жоохон онцгой болчих шүү дээ. Энэ веб дээр ингээд янз янзын хэмжээтэй зургнууд харуулахыг хүсэж болно тийм. За энэ яадаг чинь 450 өргөнтэй. Энэ нь болохоор 430 өргөнтэй, энэ нь 10 өргөнтэй. Энэ нь 390 өргөнтэй ч юм уу. За тамаар харагдаж байгаа тохиолдолд би ингээ 3 янзын юм зураг оруулжээ. 4 янзын хэмжээтэй. За тэгвэл ингээд жижигрүүлээ. За инхээр бүр ингээд талчихж шүү дээ. Араа дарчих чинь. За дахиад жижигрүүлээ. За би контентын өндрийг авч. За түрүүний слайдн дээр энийг яаж хийдэг гэж анзаарсан үг байна уу? Тэгж хийднэ гэдэг нэг хэсэг гарсан шүү дээ, нэг слайд. Яаж хийднэ гэлээ? За тэгэхээр энэ тохиолдолд ингэ чинь хэрвээ одоо манай энэ зурганы маань өргөн энэ гадна талынхаа энэ тагийн өргөнөөс илүү гараад эхлэх юм бол яг гадна талынхаа тагийнхаа өргөнөөр хэмжээг авна гэж заавал өгч болно. За бүх имиж тагуудын хувьд максимум өргөнийг 100% хүчил яг энэ зурагчин гадна талын тагнаас хэзээ шитгэхгүй болно шүү дээ. Ингээд заагаад өччих юм бол гадна талын таг нь зургнаас урт байх юм бол харин зураг өөрийнхөө хэмжээг авчна. Харин богинохон болоод эхлэх юм бол гадна талын тагийнхаа хэмжээг авчна гэсэн. За ингээд манай зураг ингээд ямар ч тийм юм харагдаж байгаа. Бүрэн бүтнээрээ харагдаж байна. За энд бичсэн коднуудаас ойлгохгүй хэсэг байна уу? Яагаад тэгж бичиж байгаа юм шиг тийм үү? Тэр нь юу гэсэн үг юм ингээд? Viewport гэдэг маань юу яаж байгаа юм? Тухайн төхөөрөмж маань энийг зааж өгөх бол юу яаж тэгэхээр нөгөө мобайл браузер чинь өөрөө ийм том веб чинь яг тэр чигээр жижигүүлчихдэг шүү дээ. 3 багантай чигээр жижигрүүлээд фонт хэмжээнд бүр жижигхэн болоод уншигдахааргүй харагддаг тийм. За энд байгаа. Viewport-ыг зааж өгөх бол зарим браузерээр ингэж харагдах магадaltaй гэж байна. Яг энэ шиг. Манай дэлгэц маань 480 пикселийн өргөнтэй байдаг гэхэд манай веб маань 1280 өргөнтэй гэж байна шүү дээ. Тэгэхээр 1280 чинь шууд шахаад зүүмэлж байгаа гэсэн үг тийм жижигрүүлээд тэг ингэж жижигхэн болгочихж байгаа. Ингээр нөгөө хүн чинь веб үзэхэд бол заавал томруулж байгаа 3-аар ингэж байгаа нааш цааш нь үзэн шүү дээ. Хэрвээ Viewport-ыг заагаад өгчих юм бол
Саяны бидний бичснээр шууд ингээд зөмлээд яг нэг явцаагаар хараад гэсэн үг л дээ. Зөмлөхгүйгээр энэ бол зөмлээд өргөнөө багсчихж байгаа. За энэ зураг ингээд цэнхрээсээ доош хитэрсэн байна тийм. Хитэрсэн байгаа. Тэгвэл цэнхрээ яаж хитэрэхгүй болох вэ? Цэнхэр чинь өөрөө юу шүү дээ тийм. Манай контент гэсэн таг тийм. За энэний хавуултаа юм. За ингээд дотроо байгаа бүх юмыг бүрэн харуулж байгаа. Тийм. Тэгэхээр манай контент таг маань өөрт нь өндрийн зааж өгөөг байгаа шүү дээ. Тэдний өндөртэй байныг зааж өгөөг учраас дотроо байгаа юмны хэмжээгээс судалж байгаа. Хэрвээ бид нар контентынхаа өндрийн заагаад өгсөн бол шууд дотроо байгаа юмнуудыг таслаад нуурчна. За энийг засъя. За энэ браузер маань ингээд жижигрүүлэхээр жижигрэхгүй шүү дээ тийм. Уулын скал гаргахгүй шүү дээ респонсив чинь. За ингээр бол жижигэрж байна. Яг энэ тохиолдолд ингээд жижигрэхгүй яваад байна. За нэдээс татгшаад гарч ирэхгүй. За 320 480 утсан дээр харах юм бол манай веб ингэж харагдаж байна. За ингээд 360 640 бол за ийм байдлаар харагдах нь 768 өргөнтэй байх юм бол за жоохон буруу харагдаад байна тийм. Хажууд нь харагдах байна. 828 дээр бас жоохон алдаатай байна. 980 1280 тэр юм байна. 1280 дээр ингэж харагдах байна. За wide full HD байх юм бол ингэж харагдах байна. За тэгэхээр энд нэг завсар үлдээсэн байна. Энэ 600-аас 1000 хооронд байх юм бол 800 гिचгэр чинь 700-д явах тийм 170 чинь гэсэн үг тийм. Тэгэхээр энэ хэсгийг янзлах нэ. Энийг 800-ыг болгочих. Энийг 800 гээд энийг 600 болгох уу. За би энэ дэлгэцийн өргөнийг өөрчлөе. За одоо бол яг зөв болсон тийм. Далдагж байгаа хэсэг ерөөсөй байхгүй. За ингээ одоо ингээд 800-аас татгаш оронгот зөвхөн 2хан багт харагддаг болоо. Энийг нээшээ гаргаад энэ маань жоохон урт болно гэсэн үг. Өргөн болно гэсэн үг. Тэгэхээр саяных маань хэдийн үед байгаа лээ 737 үед гэдэг чинь найз завсарт орох. 601-ээс 800 оронд орж байна. За энэний флотыг райт болгох чи тэгэхээр яах нь? За тэгээд mainийнхаа өргөнийг хэсэг чинь чарам тавууч. За одоо тэгээд энэ хоёроо өргөний хэсэг нь хэлж явах юм.
35. За. За одоо супер болсон. За супер болсон гэсэн чинь тасны алдаа биш тийм. Яг энэ контактаас нь доош ороод байна тийм. Тийм байгаа. Тэгэхээр энэ ингэж доошоо орж ирэх чинь алдаа гэсэн үг л тийм. Яг харагдах стагаас өөрөөр харагдаад. За тэгэхээр энэ үед нь энийг бас доошоо орохоос нь хамгаалъя. Тэгэхээр яавал энэ дэш орох вэ? За энэ цэснүүдийн хоорондын зайг жоохон багасгач тийм. За энэ лидер яалаа файдинг ингээ заагаад өгсөн юм байна. Тэгэхээр энэ файдинг 2 талаас 20 биш 10-аар өгч. За. За. Одоо тэгээд гаргацч бол яадаг лөө. Ингэчингүүт энэ менюунд байхгүй болоод энд нэг тийм жижигхэн дардаг юм гажигддаг тийм. Тэнцэн дарангууд юм гажигддаг лөө. Тэснүүд нь унжаа гараад ирдэг тийм. За нэг тийм менютэй болох гэдэг нэг оролдож үзье. За энэ чинь non mobile гэсэн шинэ класс өгч. Энэ лидер, эхнийхээ лидер. За тэгэхээр on mobile нь яах вэ гэхээр ингэж үзэл да зөвхөн mobile үед харагддаг. Mobile биш үед харагддаггүй гэж тодорхойлчих. Одоо бол бүгэн дээр харагдаад байна тийм. За тэгэхээр за ер нь дефолтоор бол харагддаггүй гэж. On mobile дефолтоор display on харагдахгүй гэсэн. За эхний лид таг бол ингээд хизээж харагдахгүй. За тэгээ ямар үед харуулах вэ гэхээр mobile үед харуулах хэрэгтэй тийм. За тийм учраас энд 600-аас бага үед харуулна гэж заадаг гэж. On mobile гэсэн класстай тагийг дэлгэцийн өргөн максимум 600 пиксел үед харуулна. За ингэчгээр өргөн маань ихсчингүүт дээдлийн таг алга болчихно. За багасангууд гараад ирчихэ. За тэгээ UL tag дээр маус эрэнгүүт дотроо байгаа бүх tag-уудыг харуулдаг болгож байна. За тэгээ дэлгэц маань
жижигэрсэн үед за ер нь ингэчтэй энэ классуудаа энтэнүүд дээр явж тавьчих. За ингээр мобайлууд бусад юунууд харагдахгүй зөвхөн энэ харагдана. За ингээд байхгүй. За ийм болчихлоо. Одоо ингээд маус UL tag дээр ирэнгүүт батнуугаад энэ бүгд харагдана. За ингээд ийм систем.